Наша, за багшийн энэ ширээгээр дөрвөн өв төрлийн бодсон. Эдгээр дөрвөн төрлийн бодсноо та нар ингээ сайн ажиглаарай заяа. Ямар төрлийн шингэнүүд вэ? Сүү. Цэ. Ногоон цэ. За, тос вэ те? За, сүү. Ус. Ус 이게 뭐야? ус. 나한테. 자, 이게 하트. 자, 이게 뭐야? 나한테. 나한테요. 네, 나한테. 하트. 자, 두 개인 맞는데. 자, 또 이게 뭐야? 자, 이렇게 잘 찍어서 잘해요. За ингээд энэ дөрвөн бодисыг ажиглана. Эндээс та нар ялгаатай болон төсөөтэй шинжлэхийг нууж харах юм. За ажигласан уу? За ажигласан бол багш нь энийг хийж харуулъя та. За нэг багтай. За ингээд би хоёр нэр нь хайцсан. Ус сүү хоёрыг нь тос өөрөөр төр багтаа. Энд ялгаатай шинж харагдаж байна уу? Харагдаж тий. За. Төстэй шинж юм. За тэгвэл яагаад ингэж энэ бүр ингэж мэддэхгүй болчихчих юм ус сүү хоёр нь тий. Энд гэсэн чи явах чинь үү? За тэгвэл энийг сайн юм ажигласан тий. Хайсан. За тэгвэл одоо та нар юу хийх вэ гэхээр энэ хараад ухтраад нэг ийм. За энийг за энэ одоо ойлгомжтой тий. Эдгээр дөрвөн бодисуудын ирэх одоо ялгаатай шинжилгээ хийж юм байна. За тэгээд энэ сад нөр төрлийн шинжилгээ хэрэглэхгүй. Шинжилгээтэй мэддэг ажил. За тэгвэл энэ шинжилгээтэй бас энэ шинжилгээс гадна өөр юм төрлийн коллектив шинжилгээ байдаг. За зэрэгтэй багцсан тийм. Эндээс ялгаа харж байна уу? За тэгвэл энэ яагаад ингэж зарим юм бол зарим юм болохгүй байна. Гэдгийг харж байна. За нэг 5 минут хугацаанд багын бүгдийг хийж хугацаатай газар нөгөө эдгсийн цаанда юм бүгд шийдэж. За энэ эдгсийн харьцаагч хамжаа. За энэ бүхэн зэрэг хамжижээс тоон даалгавраас юу мэдэж авах юу сонирхолтой байв гэдгийг бүгд олох хичээл эндээ бүгдэд тэгэхээр энэ танаа багийнхны эдгсийн кредитний чинь хайрцаг болно. Маш чухал ажил юм шүү дээ. За эндээ бүрдүүлж шүү. За даалгавар хийж шүү. Даалгавраа яг дараа нь авах гэж шүү. За наатагийн чатар хэлхийний анхаарч байгаа үү те. За энэ юм чинь. За нэгэн. Боловсон ханаа хоёр хүн. Нэгдээ хэмээн гурав хүн. Нэгдээ хэмээн гурвны болно. Тэгвэл багш нар чинэг юу багуудыг хурц гаргасан юм. Тэрнээ та нар бусад багийнхыг тайлбарлаж байгаа үнэндээ смайлаараа үнэндээ хийсэн шүү дээ. За нэг юм байна. Багийн дүгнэлт явуулна.
그리고
За надад батсан байна. Төсөөтэй шинжлэх болохоор энэ процесс нь одоо ямар ч өөр бодистой холилдог байгаа. Тэгээд ялгаа та шинжлэх болохоор өнгө өөр бас өтгөн шингэнээр өөр байгаа. Тэгээд эдгээр шингэнүүдээс өөр шингэнүүд болохоор машины тос, ундаа, кофе, капучино, нэрмэл, бензин. За холилдог шингэн гэх юм бол ус, сүү, ундаа, цай, тэгээд кофе одоо шингэнүүд бүгд холилдог. Үл холилдог шингэн нь болохоор тавцаагүй санаад машины тос байгаа. Яа энэ шингэнүүд холигдоо зарим нь холигдгүй байдаг гэхээр манай ингэж хэлсэн байгаа. Шингэнүүд өөр байгаа бөгөөд өтгөн шингэнтэйгээ холбоотой гэж хэлсэн байгаа манай. За тэгэхээр ерөөсөн та нарын нийт шинж юу вэ гэхээр өтгөн шингэнээсээ хамаарал байна гэж тийм. За тэгвэл биш хэвлээ. Энэ хоёр шингээ ингээ үүсэн чинь нэг нь болохоор усан хоёр барьсан тийм. Энэ хоёр бол ингээ холигдохгүй байдаг. Тэгвэл энэ бодисуудын эдний багаас шин чанараа өөрөө тийм. Тэгвэл эдгээр бодисын шин чанараа хэдүүлээ судалж үзэх болох уу? Тэгвэл энэ дөрвөн өөр төрлийн бодисоо аваад юунаас хамаарат юм бэ? Судалж болох юм шүү дээ тийм. Тэгэхээр бид нар өмнө хичээлээр хатуу бие нягтыг хадгалж чадсан шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг адилхан эзэлхэн дээр өөр болж байсан тийм үү? Тэгэхээр энэ зүйлсийг та нар юм ажиглаагүй эзэлхэн бүгд адилхан гэж ингэж харж чадаагүй юу? Харсан. Тэгээд бичээгүй тийм. За тэгвэл багшны юу ярьсан ба? Дөрөв шингэнээ тусгалтын нэг хэлсэн ба. За энэс нэг сонгож аваад та нар тааж өгөх юмтай хоёрыг Тэгэхээр яагаад энэ шингэн гэж холбоо зарим холбоогүй байна гэдгийг ойлгохын тулд хэлж үзэх шаардлагатай болсон юм. Наадмын туршихын тулд энэ туршилтын төлөвлөгөө гаргадаг шүү дээ. Тэгэхээр туршилтын төлөвлөгөөгөө энэ асуултын дагуу гаргах юм. За гадны энэ хичээл дараа туршилтын төлөвлөгөө гаргахад дараа туршилт. За тэгэхээр энэ асуултын дагуу туршилтаа хийж хинээс гэж шинээр монгож авах. Zaten bölümü var. Sen çok iyi akşam. Шингэн бич гэсэн өөрөө
За дуусна. За багийн зургаар шүү. Хийсэн аа. Энэ хаана зургаар багийн зургаар шүү. За next. Хоёр. Гурав. Дөрөв. Заана. Санзаа одна. За зургаар шүү. За сая гурван багийн яриа та нар хэлсэн шүү дээ. Тэгэхээр нэгдүгээр багийн яриа та нар өстой шинжээ ярихгүй ялгаатай өөр давцаагүй санаа байвал ярих гэсэн. За та нар. Манай баг болохоор төгсөл төлөвлөгөө гаргахтаа юу хийх вэ гэхээр шинжлэх ухааны гэсэн санаа байна. Тэгэхээр юу хийх вэ гэхээр электрон зинзор шингэн бүрийн батал гэсэн. Яаж хийх вэ? Нэгдүгээр электрон зингээ тэгш гадар болоо явуулдаг. Хоёрдугаар электрон зингээ хасаад их хэмжээс таах гэдэг. Гуравдугаар электрон зингээрээ зинзор хатан шингэн. За танаас тавцсан өөр үлдсэн санаа байна уу? Тийм санаа байна. Юу их вэ гэдэг сүүлийн шинжээр холбож байна. За танаас юу гэдэг тавцсан байна? За танаа. За сайн дээр бүгдээрээ санаанууд тавцаад боломжтой санаанууд багцсан байна тийм ээ. Намайг сайгаа. За тэгэхээр багшийн осын адилхан байна. Наачны туршилтын төлөвлөгөө заавар дагуу өгсөн баг. Тэгэхээр багшийн санаатай ерөнхийдөө та нарын гаргасан санаа тавцаад байна. Тэгэхээр энэ зааврын дагуу тарааж өгөх материал 3-ын дагуу туршилтаа хийж болно гэсэн. Та нарын энэ ерөнхийдөө миний заавар маань зохицож нийлж өгсөн. Тэгэхээр одоо энийг хараад туршилтаа хийчих. Тэгэхээр багш нь та нар мэдүүлэх хэмжээнд гисэн биз дээ тийм. Тэгээд багш нь энэ хаос мэдүүлэх хүчин. Тэгэхээр та нар энэ нэг юм тогтмол авах хэрэгтэй шүү дээ. Тийм. Эзэлхүүний тогтмол авчих идэв. Тэгвэл энийг бүгдээрээ 10 мл шингэнэ хийнэ гэсэн. Эндээс шингэнэ яг 10 мл хийх юм шүү дээ. За хийхин тулд та нар гэхдээ мэдүүлэх хэмжээнд дараа шингэнэ хэмжээгээр төлөвлөгөө гаргасан юм чинь. Тэгэхээр энэ мэдүүлэх хэмжиж үзэх юм шүү дээ. Тэгээд дараа нь мэдүүлэх шиг шингэнэ хийнэ гэсэн. Тэгэхээр багш нэг дахиад ингэ мэдүүлэх өгч. За тарааж өгөх материал 3-ыг хатгийгээ. Туршаад хичээл яваа. Туршаад хичээл яваа. За электрон ханаа хийчихээ баруун ханаа Граммар грамм грамм
하나 중에 오를 만드는데 오다. 그냥 언니가 아름 밑에 들어가고 있는데 이거 아름 밑에 지금 이게 우리 손에
хамгийн түрүүнд хэлбэр уусчихлаа. Хоёр 숟가락 өөсөө нөгөө эцсийн санаа бүдүүлээрэй.
0.9, 28-аас 47-28 гэсэн. Энэ яг их гарсан байна. За тэгэхээр эндээс харахад яг хөө туршид бас багтгийн алтаатай гарсан байж магадгүй юм хэлээ. Тэгэхээр одоо та нар энэ яагаад ингэ холилдов? Яагаад болохгүй нэг учраас одоо эндээс хараад юуны шийдэж чадах уу? Чадлах шаа. За энэ гарч ирсэн үгээс юм. За үгүй. За тэгэхээр ингээд бүгдээ нэгтудаа гаргалаа тийм. За тэгсэн чинь эндээс чигсэн зэрэг тасны их маань 895. За сүүний чигсэн зэрэг 1800 грамм концентрат бүгдээ. За энэ 0.9 энэ ахад за 1.5 грамм концентрат бүгдээ. Тэгээд тоо тоогоо өөрөөр гарсан шүү дээ. Тэгэхээр багш нь суу уус хоёрыг гарсан шүү. Суу уус хоёрын юуны травэн гэдэг яасан баазыг байлээ. За тэр тос зүгийн бат хоёрын ясаган хааны идэв төрдөө. За тэгвэл энэ холилдсон холилдсон хаяа болж чадуу мэд чадуу. За энэ хин дээр. За үгүй. Миний бодлоор шингэнүүд холилдож тонж байгаа нутагаа асуусан. Тэгээд ойрцоогоор Ятын зүрүүн ойр байвал сайн харагдаж, ятын зүрүүн нэлээд тал байвал харилцахгүй зүгээр дээр дараах гэж байна. За тэгвэл энэ тэгээд дээр дараахсан шүү дээ. Тэгвэл энд яг доороо байгаа энэ дээр авчихсан. Тэгвэл бадны хаваа юм шүү дээ. Нэгтэй доороо гараад арай бага нэгтэй дээр авчих. Тийм байна. За нэг сайхан юм байна. За намна. Тэгвэл тайлбарлах юм байна. Энэ хоёр зүйл яг ингэ суу суу явахгүй. Амьдрал дээр юм байдаг тийм. Тэр түрүү айцаа. За тэгвэл энэ багш нь хоёр юм хийсэн шүү дээ. Тэгвэл хэдүүлээ нөгөө туршид хийсэн 10 мл бодисод байгаа шүү дээ. Тэрийг нэгээр авчиад ийш нь хийж үзэх үү. Тэгвэл хоёр фото. Хоёр фото за зарим нь хоёрдохгүй. За та юу байрс. Яагаад хоёрдохгүй байгаа вэ? Дөрүүдийн юм. За 10 мл. За зүгийн бата. За энийг хэлчих. Усаач шүү. За хийч тийм. Ханы дагуу. За энэ. За усаач шүү. Хасаа мэндэрхүүд тасна анас. За суго. За энэ суу яа яа. Тасны дээр гараад ус хоёр хэлж байна. За одоо зүгийн бат хэлж тийм. Одоо зүгийн бат хамгийн Зүгийн бат маань өсөж шингэдээс ялгаа нь юу вэ? Багшаа нэгтгэвтэй байгаа. Хүн болохоор нэгтгэвтэй гэж үү? За та нар амьдрал дээр ийм шингэнүүдээс гадна өөр шингэнүүдийг хэрэглэдэг үү? Хэдгээр шингэнүүдээс ийм ялгаа гараад хийж үзэх болно уу? Бүртгтэй очиж хийж үзэх болно шүү дээ, тийм. За энэ зүгийн бат нас нэлээд удах нь юм тийм. Сүчингдээс их зураг төвхөн болох удаадах шүү дээ.
Ингээ яаж байгаа. За тэгвэл эдгээр дөрвөн шиг хамгийн нэлттэй нь юу байсан бэ? Үгийн баг. Тэгэхээр бидний хөшөлтийн үр дүнүүд байна уу? За дараа нь хамгийн бага нь юу байсан? Тос. 0.9 эдгээр маань хэдтэй гарсан юм. Тэгээд тос маань араа баг гэдэг юм байна тийм. За тэгвэл эдгээр шингэнүүд маань ингээд мөн багтаах эрдэнэтэй ингэж судлаад физикч нэгээс судлаад өдөрнийх нь шингэнүүдийг бидний өдөртний амьдрал ерөнхий шингэнүүдийг ихтэй тодорхойлсон байна. Тэгээд бид нар бодлого шууд хийх тийм нөгөө тогтмолуудыг ашиглаж байна. Тэгэхээр бид нар заавал шууд бидний юм ашиглах шаардлага нь байхгүй байх шиг тийм ингээд бид нар олоод тэгэхээр энэ номын хэлбэр тав багшд ихтэй баг зэрэг зөрөө гарсан байна. За багш нэгэд хөө Усны номон дээр юм яах нь. Энд бол килограмм гэсэн тийм. Энэ дотор зэрэг шингэлийн нягтын килограмм номын хөвөр гарсан байна. Тэгэхээр 1000 килограмм номын хөө. За сүүний дотор зэрэг 1041. За энэ дотор зэрэг тостой 900. Энэ дотор зэрэг зөвгийн бармаас 1400 гэх юм. Бидний бол баг зэргийн зөвөр гаргацсан байна тийм. Тэгэхээр бидний өнөөдөр ихтэй зорилго маань бид чадвар нөгөө дөрөв энэ хоёр шингэний маань яагаад төлөвтэй байна, яагаад төлөвгүй байна тэгээд яг мэдээ шин чанарыг мэдэх зорилготой байсан. Зорилго маань бид чадвар. За тэгэхээр та бүхэн эцсийн санаатай нь бүгдээс багуудаа дүгнсэн. Дүгнсэн. За тэгээд багуудыг дүгнсэн хурцлуудаа хажуу хажуутайгаа ингэж харъя. Ай танаа бат. Игдүр багийн хийсэн бүтээл дахин нэг зүгээр болчихсон. Зүгээр бат. За хоёрдугаар. Багийн ташин гарч яагаад бүсэг багийн хийж дүгнэвэ гэдэг тайлбарлаж шүү. Багийн тараад бүргээс ихтэй байна. Гурвынхан дөрвөн гарч ирээд гурвдугаар багийн ахтарчлан гарч ирээд За гэдэг тайлбарласан. Анаа чигтэй багтаж хоёр. Анаа багийн хамгийн ихтэй сая болсон баг найд болсон. Тэгж бодож байна. За надад анаа багийн санаа төрөл. Үгүй ээ атомтрын Манай бол нэгдүгээр аваа. Яа тэгээд бусад багийг ингээд харахад бүгдийнх нь үзэл бодол тэгээд туршилт хийсэн дараалал нь ер нь бол адилхан байсан. Тийм учраас бүгд нь яг хоёр аваад хийсэн байгаа. Бүгдийнх нь үзэл бодол туршилт хийх дараа ер нь бол бүгдийг адилхан хийсэн байсан учраас. За үлэмж тэр багийн үлэмж байгаа. Миний цаадад нэгдүгээр би нэгсээ хүндээ шивээгөө манай багийн хүмүүсийг өөрсдөө бодлоо шивсэн. Тэгээд нэгдүгээр энэ болохоор санаа хаваад татсан гэж ирсэн байна. Энэ хоёрдугаараа тайлбарлах үгээр сайн хийж чадаагүй бас доомдоо байсан гэж байна. Гуравдугаарыг бол бид нэр өөрсдөө шийдэхгүй яг л бусад баг шийдэн. Дөрөвдугаарыг бол маш сайн тайлбарлсан ерөнхий утга санаа гаргаж чадсан гэсэн байна. Сайн дөрөвдүгээр сайн хийсэн. За одоо манай болохоор нэгдүгээр тийм хандаа основ багаар санаа ажилласан гэж бодож байна. Тэгээд хариуцлага буусаа тодорхой ойлгомжтой байсан. Тэгээд анхаарах зүйлээс сайн гаргаж чадсан. Хоёрдугаар болохоор бас идэвхтэй байсан гэсэн. Тэгээд бас хариулт өгөөд амжилт байсан тодорхой байсан. Гуравдугаар гэхэд
ерөөсөө багаар ажилласан гэсэн юм байна. Гэхдээ амнасаа идэвхтэй байсан юм байна. Харин манай гэсээ зарим нэг зүйл жоохон идэвхтэй байсан гэж бодож байна. Тэгээд хариу боолт том тодорхой хангаж асууж явах байгаа юм. За тэгэхээр ерөнхийдөө бусдаа үнэлжтэй. Та нар өөрсдөө ерөнхийдөө сан бүрдүүлсэн байна тийм. За тэгэхээр хаалгаар үзүүлээ. Хаалгаар. За тэр юу вэ? Хоёр орныг үсэр. Оо зэйдэр үед юм дээ. За хоёр орн дээр яа тийм. Өөрийнхөө болсон зүйлийг чинь маасаа олох хоёр зүйл чинь тийм. За доолдох дээр яа байж гэсэн зүйл. Оо доолдсон зүйл юм чинь. За тэгэхээр гэрийн даалгавар та бүхэн гэртээ байгаа өөр шингэн бодисуудын нэтийг ингэж яах нь олж ирнэ. Олсон зүйлээ тоолох номны артын тогтмолтой харуулж үзэж ярээ заяа. За тэгээд гэрийн даалгавар тэрийг эхлэн дэрмэ. За ингээд хичээл тавьсан та бүхэн маш их баярлалаа. Хоёр албаны төсөл дээр нэг юм авчиж сурч байна. За манай хавч хэрэгцээ юм уу гэж тавьж байна.